За хазаар аханд дүүс маань зөвхөн ийм тусламж аваад байдаг хүмүүс бол биш юм. Харилцсан тусалц хамтын ажиллагааг бол бидэнтэй өрнүүлнэ гэж одоо хазаарууд бол ирээд бидэнтэй бол тэгж ярилцдаг байгаа. За тэгэд энэ харилцсан тусалц хамтын ажиллагаа нь хоёр талын байгууллага байгуулах, хөдөө аж ахуй, худалдаа, бизнес, соёл, спортын солилцоо, ахトゥ хот зэрэг чиглэлээр бол хамтран ажиллах юм хэрэгцээ шаардлага бол байж байгаа. За Монгол төрхтний байгууллагууд бол одоо оролцож байгаа. Хазаар нөхд бол ийм тодорхой санал дэвшүүлдэг Монголд. Баг хангайд одоо мах химнатад исламын стандартаар мах бэлдэх бололцоо байна гэдэг. Цэцэрлэг одоо тариалан хөгжүүлэх, уул уурхай барилгад одоо хазаар мэрэгчлэлтэн, хазаар мэрэгшсэн ажилтан ажилчид одоо авчирч одоо ажилуулах, перс хевсний үйлдвэр байгуулах, арваа тарж одоо шар харигны түүхийд бэлтгэх, хазаар одоо ресторан байгуулах гэдэг ийм тодорхой санал дэвшүүлж бол манад ирдэг. Хазаар Монголын харилцаа бол одоо улам ингэж өргөжин хэлж байна. За ингээд би хазаар Монголын ард түмний талаар одоо тэдний нөхцөл байдал, үүх түүх, харилцааны байдал ямар байгааг танилцууллаа. Одоо ингээд хөх Монгол үлгэмийн тэргүүн одоо ганц өрн одоо бид бүхний мэдгэдлийг уриалгыг бол одоо та бүхэнд танилцуулнаа. Тэгээ бас ганц өрндөө мэдээлэл шилжүүлээ. За энэ төрөлцөөсөн та бүхэнд баярлалаа. За манай хөх Монгол бүлгэм за мөн үзэл бодол нэгтэй олон үндэсний үзэлтэй хөдөлгөөнүүдийн үндсэн бас хол зорилтын нэг нь дэлхийд тарсан Монгол туурхтнаа хамгаалах ийм үзэл баримтлэлээр бас бат тууштай зогсдог. Үүний жишээнүүд нь та бүхэн хятад элчингийн урд хийсэн өвөр Монголд болсон асуудлын жагсаалуудаас эхлээд олон олон зүйлүүд дээр анзаарч ажиглаж исэн байхаа гэж бодож байна. Бүхэл явцад бас дэлхийд дахинд байгаа олон монголчуудын асуудал энтэй салшгүй холбоотой. Энэ удаа бид энэ хазаар монголчуудынхаа тухай хурлыг хийж байна. За хазаар монголчуудад дэмжицгээе гэсэн уриалгыг та бүхэн унш танилцуулъя. Мянган мянган жилийн түүхтээ нэгэн бүтээл бол хазаар монголчууд илээ. Түүхийн нэгэн бүтээл түүхэн их орноос алсран тусгаарлагдсан тэд монгол цустай зүстэйгээсээ бодолж ялгарлан гадуурхагдж хөөгдөж туугдж алуулж хядуулж зовж зүдэрч ирлээ. 19-р зууны эцсээр тэд харийн дүрмгийлэгчдэд сая саяараа алуулж хөөгдсөн аймшигт геноцидыг туулжээ. 20-р зууны 50-аад онд босч тэмцээд үндэсний мужаа устгуулж нийслэл Панжаб хотноо газартаа тэгшлүүлж 20-р зууны 90-аад оны 2001 оны хүртэл талибуудад мянган мянгаараа алуулж хядуулжээ. 2001 оноос хойш Афганистанд ин хамглан эв найрамдал тогтсон гэсэн ч хазаарууд алуулж ад шоу үзэгцээр байна. Ялангуяа Пакистанд аврал 94 жүтсэн хазааруудыг сүүлийн үед ихээр алж хорох явдал нэн итгэвчэж дэлхийн нийтийг зочирдуулах боллоо. Хазаар бол Монгол үндэс язгууртай гэдгэн шинжлэх ухаанаар нэгэнд нотлогдсон зон олон бидний тасарсан мах үсэрсэн цус үлээ. Биднээс өмгөөл хамгаалыг хүсч ирсэн бөгөөд нэгэн жишээ нь дэлхийн хазааруудын байгууллагуудаас 2001 оны 12 сарын 6-нд манай засгийн газарт илгээсэн захидал юм аа. Энэ л төрсөн ахトゥусээ монголчууд бид өмгөөлөхгүй бол хэн өмгөөлөх юм бэ? Монголчуудаа бидэнд хазаар ахトゥусээ дэмжих боломж бий. Хойд Солонгосын дөрвөгчдийн аавны гхийн оронд хазаар монголчуудын дөрвөгчтэй авъя. Өмнөд солонгосчуудад газар өхийн оронд хазаар монголчуудтай өгье. Хятадын анчлах хүчийг авчрахын оронд хазаар монголын ажил хүчийг авчир цөөршүүлээ. Харийнхан бизнес уул уурхай боломжуудыг найр тавихын оронд хазаар монгол ахトゥустэй найр тавья. Бидний өмгөөл хамгаалыг өгүүлэн хүлээсээр олон зууныг ардаа үлдсэн тэдэнд бодит дэмжлэг үзүүлэхийн тулд нэгдүгээрт хазаар монголчуудыг алж чадахыг хууль ёсны бүхий арга хэрэгслийг ашиглан эсэргүүцгээе. Хоёрт Монгол улсын нийслэл Улаанбаатар хоттой ахトゥ уулах санал дэвшүүлсэн нийлийн хотынхны сэтгэл зүрхээрээ дэмжицгээе. Хазаар ахトゥустэй сэтгэл санаа эд материалын тусламж үзүүлцгээе. Хоёр талын байгууллагууд хөдөө аж ахуй, худалдаа, бизнес, соёл боловсрол, спорт зэрэг чиглэлээр бүхтлийн хамтын ажиллагааг өрнүүлцгээе. Монгол төрхтний байгууллага үйл ажиллагаанд хазаар монголчуудыг хамруулцгаая. Хазаар түмнээс өгүүлшигч буюу репатриант дөрөвч цагаач ажиллах хүч өнчин хүүхэд хүлээж авцгаая. Хазааруудыг Монгол улсын иргэний баримт бичиг олгон хамгаалцгаая. Хазаарын төрөлгүүдлийг буюу геноцидийг албан ёсоор хүлэн зөвшөөрч дэлхийн шударга улсууд байгууллагууд зүтгэлтнүүдээр хүлэн зөвшөөрүүлцгээе. Геноцидийг албан ёсоор гэж дээрх зорилтуудыг биелүүлэхийн тулд өргөн хүрээтэй олон төсөлтөд тодорхой бодлого хөтөлбөр боловсруулж дэмжицгээе. Монголын төр түмэндээ уриалж байна. Сайн үйлс дэлгэрэх болтугай. Монгол төрхтөн мандан бадартугай. Дэлхийн монголчуудын өв сангийн нийгэмлэг, ногоон хөдөлгөөн, ногоон өвсөл, үндэсний үзэлтэй бүлхмүүд, даяар Монгол, хөх Монгол, Монгол үндэсний сүлжээ, Монгол төрхтний хуралдаа,
Монгол хас, нэгдмэл Монгол, сүлд төр, талын цоорчон, үндэстэн нэгдэл, хамаг Монгол, хөх Монгол, цагаан хас, шударга иргэдийн фронт, иргэчлөөг хэрэгжүүлэгч нам, эсхий турхтын төрийн бус байгууллагууд. Улаанбаатар хот 2011 оны 10 дугаар сарын 1. За ийм уриалгыг гаргацгааж байна. Одоо үнэхээр энэ урт түүхийн явцад дэлхийн өнцөг болон бүрт бидний цус нэгтэй, зүс нэгтэй монголчууд маань энэ аимшигтай харьцлалд бас өрцөөр ирсэн. Бид бас зах цухаас нь харалтаа хөшүүдээсээ зарим нэг нь мэдэн цаашлаад одоо энэ Афганистанд байгаа хазар монголчуудынхаа тухай бас анхаарах цаг нь болжээ гэж энэ дашрамд бас сэтгүүлчдэд уриалмаар байна. За энэ өдрийн амар амгалан айлтгий ногоон өвсөл бум ялагч ногоон өвсөл бол энэ хөдөлгөөн үйл ажиллагааг анханаас нь дэмжиж ирсэн. Ялангуяа одоо өвөр Монголд болж байгаа энэ хүний эрхийг зөрчиж байгаа асуудлууд байна. Төвдөд болж байгаа хууль ус үйл ажиллагаа. Энэ бүхнийг бол ногоон өвсөл өргөлж дэмжиж байсан хазаруудын асуудлыг шигсэн анханаас нь дэмжиж явж байгаа. Байгаль эколог хүний эрхийн асуудал маш нэгт уялдаатай байдаг. Хаан хүний эрх хамгаалагдж जैन тэнд байгаль хамгаалагдж яадаг ийм ёс зүй байдаг. Ногоон өвсөл ногоон хөдөлгөөн бол дайны дэлхийн ногоон хөдөлгөөний дунд төв Аз дах ногоон нам ногоон хөдөлгөөнийг уйлдуулан зохион байгуулахын үүрэгтэй байдаг. Энэ үүргийн хүрээнд ч гэсэн бидний үнэ ажиллагаа идэвхт оролцож байгаа. Энэ төв Азийн орнуудад хүний эрхийн асуудал маш их зөрчигдж байна. Тийм учраас монголчууд дайны дэлхийн ардчилсан нийгмийн нэг хэсэг учраас бид бүгд монголчууд бид нэгдэн нэгтарч энэ хүний эрх зөрчигдж байгаа газар нутгийг эсэргүүцлээ илэрхийлж тэмцэжжих хэвээр. Энэ бол ардчлалыг эрүүл байлгах нэг үндсэн нөхцөл гэж ойлгож байгаа. За наач. Арслаа өглөө. За сурчлагчнаас асуулт байна. За миний сонсогч аа. За энэ хазаруудыг яг алж хэдэж байгаа хүмүүс бол энэ паштун гэж одоо үндэстэн нэг бол бүхэлд нь бол би буруудахгүй. За энэ Афганистаны одоо энэ төр засгийг бол одоо үндсэнд нь эрх барьж ингэж байдаг паштун хүмүүс бол энэ паштуны одоо зарим тийм үндэсний дээрэнгүй үзэлтэй улс төрчд. Энийг бол одоо дэвэрж ингэж байдаг. А тэгэхээр энэ паштун үндэстний одоо дундаас талиб гэдэг хөдөлгөөн гарсан шүү дээ. Тэр талибын хөдөлгөөнийхэн бол одоо Пакистанд үндсэндээ ямар нэг ялц юм хүлээхгүй, ямар нэг одоо авчлага төдийлэн байхгүй, бүр одоо Вазиристан гэдэг улс байгуулчаа суугаад байгаа. Энэ одоо Пакистаны талибтай одоо энэ паштун үндэсний талибтай холбоотой болон паштун үндэсний зарим ийм үндсэрхэг одоо дээрэнгүй үзэлтнүүд гол нь энэ аллах хэдлэгийг бол өрнүүлж байгаа. Ийм байгаа. Одоо тэр Пакистанд одоо Куветтэй хотод удаа дараалан аллах хийсэн одоо бүр байгуулга байдаг. Тэр байгуулга бол одоо Аль-Каидатай холбоотой гэж ингэж тогтоогдсон байгаа. Одоо өөрөөр хэлбэл одоо паштуны талибын зэтгэлтнүүд, паштуны бол үндэсний дээрэнгүй үзэлтнүүд. Энэ хүмүүс бол гол уруутан юм аа. Тэ. За өөр ямар асуултууд байна? Шашны хувьд бас нөлөө байгаа. Яагаад гэвэл одоо энэ Афганистаны одоо бусад ард түмнүүд болон тэр одоо бүс нутгийнхан ер нь бол исламын сунна сүннит гэдэг одоо урсгалыг одоо шүтдэг байгаа. А тэгвэл хазарууд бол яг энэ одоо сүннитүүдийн дунд одоо тэгж арал метр шиа гэдэг одоо шашны урсгалыг шиит гэж ярддаг шүтдэг. Энэ бол одоо дээр үед одоо хүлээгүү хааны улсад одоо персийн соёлыг дэлгэрсэн байсан. Хүлээгүү хааны улсад бол одоо ши шашин бол одоо нэр хүндтэй байсан. Энийн нөлөөгөөр одоо ингэж хазарууд өөрөөр хэлбэл Монгол улсын нөлөөгөөр монголчуудын улсын нөлөөгөөр ши шашинтай болсон юм байдаг. Тэгвэл бол хазарууд бол баян хэлтгэлдээ хамгийн гол одоо хүчин зүйл нь бол шашин биш ээ. Шашин бол биш. Ердөө бидний одоо Монгол цустай, Монгол зүстэй, Монгол гаралтай болохоор л ингэж алаад байгаа гэж. Тэр Бамиян гэдэг хотод бол буддын их том баримлыг бол одоо усгаж сөөтгөж хайсан 2001 онд энэ дэлхийн одоо бас өв санд орсон их үнд дурсгал хөндөлгөхний үнд дурсгалыг сөөтгсөн. Тэгвэл бол энэ бол хазар хүнтэй адилхан байна гэж одоо ингэ сүйтгсэн байдаг. Ийм байгаа. Сая
Монгол хүмүүс бас нэмж байна. Өвөр Монголын байдал ямар байна вэ? Энэ хазаарыг алж хэдэж байгаа явдал үү гэсэн. Монгол үндэсний өвлөлийн бүхэлдээ аймаглан устгах заяа том яруу бод жишээ биш үү? Жишээ чичээ ягаад бидний газрын үндэсний жишээ гаргалтаас бидний гаргадаг. Кремлийн татвар үүг зориулсан бүх бид Кремлийн татар уцраас бидний гаргадаг. Ер нь яг асуудлын гол бол мэдээж түүхийн их сурвалжуудтай салшгүй холбоотой гэдэг. Та бүхэн өөрсдөө Монгол хүн учраас ойлгож байгаа тийм ээ. Ерөнхийдөө шахаа авчирч гадуурхаж алж хийдэж байгаа асуудал нь бол бас энэ ойрхоно хамгийн ойрхондоо ярихад 13 дугаар зооны үе тийм ээ. 20 зумыг цохиж тэнд бас үлдээсэн монголчууд тэнд нилээд хэсэг нь байгаа. А сая түрүүн мөнгө хоёрга маань ярьлаа бас тэрнээс өмнө ч нутаглаж ирсэн. Ер нь монголчууд нүүдэлч артам болохоор дэлхийн хаанч байхыг бол бас үгүйсгэхээ аргагүй. Тийм учраас бас гэрэлтээ бас хавчигддаг болов гэж би зүгээр авсан мэдээллүүдийнхээ хувьд бас тэгж боддог. Тэр үед бол 20 зам бол ялчгүй ислам юм бас лаништийн нэлен томоохон том гүрэн болцсон байсан. Тэрний бас үлдсэтэй холбоотой болов гэж боддог ч гэсэн. Хүмүүсийн асуулт нэг зохиоч нэгтэй хатын цагдаанаар зонц хэрцгийгээр хамгийн зовоос хэрэгсэн шүү дээ. Энэ асуулт нийт бүтгэнүүд ямар байр суурьтай байв? Асууж ин л да. Хуучин хүү гэдэг тий. Тий. Би хуучин хүүгийн тэр бичсэн тэмдэглэл номыг уншиж ирсэн. Эн дээр бол ямар нэгэн байдлаар хятадтай тусгай албад юм уу хардц сэрдээд 20 цагдах ямар ч тийм юу байхгүй мөлий. Би тэр номыг эхнээс нь дуустал уншсан. А зүгээр сэтгүүлч хүний хувьд бол тэр хүн Монгол одоо тий гал голомт Монгол улстай ирж зочилж явах явцынхаа сэтгэгдэл тэр өмнөө өөрийн дотоод бодож явдаг зүйлсээ л бичсэн юм билээ. Тэрнээс би тэн дээр ямар нэгэн байдлаар үндсдээ хаглан бутрах гэж одоо хиттүүдийн тулгадаг. Тийм ямар ч юм олж хараагүй. Тэгэхээр энийг бол би цэвэр харгислал буюу бас л мөн монголчуудыг хилмигдүүлж байгаа хилмигдүүлэлт гэж бодож байгаа. Тэгээ энд бид бол мэдээж тэрэнд бол маш хэсэргүүцэлтэй байгаа. Гэхдээ бид бас энэ дээр нэгцэн арга хэмжээ бол цааш тавах. Одоогийн хэмжээд яригдчихээн. Яг одоо шийдэл төрөөг байна. Бас нөхцөл байдлыг хараа. Ер нь хятадууд юмд бол одоо наашаа битсэн, Монголыг битсэн сэтгүүлч болон зохиолчтой бол үе үед хорж цагдаж алж чаддаг нь бас нууц биш. Тий. Аа бид нар бол яг энэ дээр бас явуулдаг үйл ажиллагаагаа та бүхэнд бас одоо энэ дашрамд хэлчихэд бид бол ерөөсөө ганц тусгаар үлдсэн Монгол улстай бид эзэн эзэн шиг бай гэдэг үүднээс харьцдаг штэ. Гэтэл бас зарим нэг сүүлийн үед харийнхны бодлогоор зарим нэг скетч байна, зарим нэг нөхдийн тархийг угаатсан ихэнхдээ бүр тийм фанат болцсон ардчлал хүний ирэх гэж ойрлдог. Дээр нь даяарчлал гэдгийг зөвч ойлгоогүй. Тэгэхэд харь гүрэн зүгээр үе үе суурч ирсэн монголчуудыг яаж хэж чинь? Бид тэгэхэд өөрийнхөө нутаг дэвсгэр дээр л эзэн бай гэснийхаа төлөө бас зарим нэг халдлаа юу нуудад бач хөртдөг. Ялангуяа хэвлэлийн тийм гүжир гүтгэлэг юмнууд дээр янз бүрийн бичцэн л байдаг. Тэгээ би бас энэ дээр та бүхэн нэг бас олж хараасаа бас нэг тунгаагаасаа гэж бодож чинь тийм ээ. Тэнд бас адилхан ахтуус юм маань яаж тэр болгон сонисдгүүл дээр хөвлөгдөд байдгүй бид олон улсын мэдээлэлээс олж хардгүй маш их зүйлсийг хазаар монголчуудтай ярихад бол зүрх хөвтмөр юм ярьдаг. Бид хазаар монгол болж хүн болж төрснийхөө хариу гөрөөс амиара төлтөг гэж авахгүй. Тэр чинь баг жамаана өөх боломжгүй юм ярьж шээ. Байнгын тийм амир дарамт тавьчлагад харин энэ үртэл тэр хүмүүс тодорхой хэмжээнд хэл ярианыхаа 20% гэсэн монголоор нь аваад ирсэн гайхамшиг байна. Тэгэхээр бид энэ хүмүүсийг дэмжиж туслах нь зүү хэрэг. Бид бол голомт Монгол улс. Могоо 3 тасарч гөрвлийн хэмжээтэй Монгол 3 тасарсан ч гүрний дайтай гэж бид тэр үгээ тэр хариуцлагаа үүрч ухамсарлаж бас дуурч чаддаг байх хэрэгтэй гэж бодож байна. Дөрөвдөө өөрөөчлөв. Монгол судлаач, монголчуудын онцгой сэтгэлгээний соёлын юм ба сэтгэн монголчууд. Дээр таарч байгаа бодлогоор хэлхийн би хэлхүүний юм байна. Дугаарны хэлмэр байна. Зэрэг функцион уушаан тухаар Азербайджан нэг өмнөх хэсэг Ираны хойд хэсэг их манай жоохон үүсэл болсон монголчууд авсан их сонгийн нутагтай Азар зүгсүүл, Пэрис зүгсүүл гэгээд Йордан Иракар урчатар үйдайнд байж байгаа Арабын эцэн Эмиратар дуртлаад ирсэн. Гээд Хамун Матра Батлаусын үртэжээ, Гээдээс Хамун Орын шатажээ, Минжаадын хэлээд Арабын